Мэдөө. Чи гэр өнөө цэвэрлээч өгснөг байгаад байгаа юм би хөөе. Босооч. Чи таныг цэвэрлэсэн шүү дээ. Би цэвэрлэхгүй шүү дээ чи. Таныг цэвэрлэсэн шүү дээ. Та цэвэрлэх ёстой шүү дээ чи. Нээрээ тийм билүү. Мэдөө. Чи гэр өнөө бүх ажлыг хийчихсэн. Махаагаараа хоол хийгээд гэр өнөө шүүрд мүрдээ хичээлүүлж зөндөө чихэр гэх үү? Хоо. Нээрээ мүү. Тэгвэл тэгэл та. За би цэвэрлээд дуусчих. А нэг ийшээ тавьчихад. Аа за. За ихчээ болцоо. Чихрөөг. За тэгээд юм дээ. За. Ихчээ одоо чихэрч байгаа үг за. Мэдөө. Чихэр дуусчих яана. Байна уу 108 манай их чихэр одоо дотох. Хэлсэн за. 180 жир наваа зодохгүй штэ тэнгээ. Чи ухаантайгаас мэдөө. Нээрээ тийм билүү. За. За бид болиулаад. Байна уу? За боли боли. За. За би явлаа. За би ирлээ. Аа за. Энэ хож инээсэ. Чи хийсэн юм уу? Аа миний охин чи сайн штэ. За за. За энэ цүнхээ тавьчих нэг гараад ингээд хурал болж ийн ээжэндээ гарч ирээ за. За. Тэр ингээд гараад. За тийм штэ. Би ба хамаг ажлаа хийсэн тэхүү. Дүү юу ч хийгээгүй. Би бүгдийг хийсэн. Дүү бараг нэг хог ч хаяагүй тэхүү. Би бүгдийг хийсэн. Овоо штэ миний эгч. За би явлаа. Чи тэгээс ээж ирсэн үү? Ээж ирвэл нөө би таныг би хоол хийсэн, би гэр орноо цэвэрлсэн гэдгийг хэлээрэй заа ихчээ. За яг байгаа юм бэ? Ээж. Би хамаг ажил хийсэн шүү дээ. Энэ юу ч хийгээгүй. Чи яа юу дөө? Би бүгдийг хийсэн ээж тэхүү бүгдийг хийсэн. За, за гарч тоглолоо. За. Дүү миний дүү.